Миний хувьд болохоор үнэхээр аймар уцаатай хэсэгт амьдардаг байхгүй юу. Ер нь бол ингээд хааяа нэг ууланд гарах ч юм уу тий. Цэвэр агаарт одоо хүчил төрөгчтэй тийм газар салхинд гарах тэгж л болтондаа. Тэр юм болох чинь. За одоо утааны эсрэг хамгийн сайн хийсэн маскын зүүн дээ. Миний бодлоор бол яг зүгээр нэг болж өгвөл сайхан агаарт баймар санагдаад байна юм. Better restrictions on the vehicles. Тэгэл маск зүгээр л явах. Maybe more like carpooling and sharing rides, even more so, and yeah, different gases. Okay. Маск зүүх та. Маск зүүдэг та яа утааныхаа эсрэг. Маск зүүгээ тэгээд цэвэр агаарт гарах. За баярлалаа. За баярлалаа. Тэгвэл утаанаас яаж бултах гэж байна? Энэ үйл. Бултах боломж байхгүй шин. Тэгээ угаасаа одоо ингээд утаа гараад байгаа юм чинь яаж бултах вэ тэгэл явандаа гайгүй.